чи тэр хүнийг харж байна уу? Тэр бол хуйлд баригддаг хулгайч. Би тэгвэл тэрэнд чи ямар хамаатай? Чамд хамаагүй бол өөр хинт хамаатай байх уу? Юу болгасан? Мөнгө. Бидрийн шалгаад асуудалгүй гэсэн яахлаар баригдчихсан байдгийг. Том залуу юм чинь ойлгохгүй байгаа биз. Шот өгсөндөө хүнд байгаа даа биш үү? Нэг зөгж болсон юм чинь дахиад зэрэггүй болтол. Нам зөгөөд өгч болохгүй л. Тийм болно шүү дээ юм чинь. Болохгүй юм бол байхгүй. Хойл гэдэг бол хойлсон цаас биш шүү дээ хорндоо.